Ямар гоё нэрч байна. Пизца хатад бүх зүйл олон улсын стандартын дагуу байдаг. Бидний хайртай пицца хэрхэн бүтээх талаар хамтдаа сонирхоцгооё. Чанартай бүтээгдэхүүн чанартай түүхий эдээс эхэлдэг. Пизца Хат бүх бүтээгдэхүүнээ олон улсын хүнсний аюулгүй байдлын шаардлага болох GFSI-аар баталгаажсан үйлдвэрүүдээс авдаг. Ажилчид дөрвөн хувцас бүрэн өмсөж халдвар түвшин ямар ч шинэчлэлгүй байх шаардлагыг бүрэн хангасан байх ёстой. Гар угаахдаа зөвхөн зориултын угаалтуур дээр угаадаг бөгөөд гар угаах ус, шал арчих, хүнс бэлтгэх ус зэрэг бүгд тус тусдаа зориултын өөрсдийн гэсэн угаалтууртай байдаг. Бид ингэснээр бохирдол холилдохоос сэргийлдэг. Түүхий эдийг хүлээж авахдаа нягт шалгаж хадгалах хугацааг нь шан мөрддөг. Өдөрт хоёр удаа хөргөгч хөлдөөгчийн хэмийг нь шалгаж баталгаажуулдаг. Пиццаны бэлтгэлд ашиглахдаа түүхий эдийг 4 цагийн дотор хэрэглэж дуусгах стандартыг баримталдаг. Энэ нь хүнсэнд няа уржих эрсдэлээс сэргийлэх чухал арга хэмжээ юм. Өдөр тутмын үйл ажиллагаанд цэвэрлэгээ ариутгалыг тогтмол хийдэг бөгөөд хүнсэнд ямар ч аюулгүй бодисыг бид сонгон ашигладаг. Мөн түншлэн аюутгай угаахдаа гурван дамжлагын дагуу зориултын бодисоор угааж ариутгадаг. Эрүүл ахуйн болон чанарын эдгээр стандартыг салбар руу зөвхөн дотоод үйл ажиллагаандаа хангаад зогсохгүй, Pizza Hut технологийн орчин үеийн ухаалаг системүүдийг өдөр тутмын үйл ажиллагаандаа нэвтрүүлэн стандартын хэрэгжилтийг өндөр түвшинд хянаж ажилладаг. Мөн дотоод болон олон улсын итгэмжлэгдсэн байгууллагуудаар дамжуулан рестораны чанар, хүнсний аюулгүй байдал болон брендийн стандартад нийцсэн эсэхийг шалгах AC аудитанд тогтмол хамрагддаг. Энэхүү аудитын үр дүн нь тухайн салбарын цаашдын үйл ажиллагаанд чухал нөлөө үзүүлдэг. Pizza Hut брэнд хүнсний аюулгүй байдалд онцгой анхаардагаас гадна байгаль орчинд ээлтэй ажиллахаар зорж байна. За, жишээлэх юм бол 2026 он гэхэд хунцрын бүх хэрэглээг халж байгаль орчинд ээлтэй дахин боловсруулагддаг эко савлгаа болгож солихоор ажиллаж байна. Жишээлбэл, гялгар уутыг цаасан уут, хунцар соруулыг цаасан соруул болгож сольсон байна. Мөн бид бяцхан үрсийнхаа бүтээлч сэтгэлийг хөгжүүлж гэр бүлээрээ чанартай цагийг өнгөрүүлэхээр Pizza Making Day хөтөлбөрийг амралтын өдөр бүрээр зохион байгуулж байна. Та үр хүүхдүүдтэйгээ цуг хүрэлцэн ирээд оролцох боломжтой байгаа шүү. Мөн ашигласан тусаа савангийн үйлдвэрт нийлүүлэн дахин боловсруулж саван үйлдвэрлэх, өвлийн улиралд эрчим хүч хэмнэх зорилгоор халаах зууханд ашиглаж хаяглалыг бууруулах зэрэг олон олон байгальд ээлтэй санаачилгуудыг хэрэгжүүлсээр байна. Pizza Hut брэнд нь хүүхэд залуучууд боловсрол, эрүүл мэндийн салбар руу чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсээр байна. Pizza Hut амт аюулгүй байдлын нэрийн хуудас.